За сайн байцгаана уу? Өдрөмжлөгээр дахиад part 2-ыг нээх гэж байна. Roblox-ийн тоглоом. Окей. Oh no. За энэ үе яах вэ? Ой ой би газраас гохгүй шүү дээ. Йоо мартцсан. Тэр явуулах шүү дээ. Nice. Шинэ даалгавар орчихсон. За би тэгээ дараа пар яаж будгийг харлаа гэж бодож байгаа. Гэтэ нэг юм уу хоёр парт орох хаа. Яа. Салсангүй гэвэж чи өөрөө хөнөөс үрээд ирэх. Ой. Шүү. Өө яг хурд явахгүй зүгээр ингэж үсрээд өө ингэж бас болдог. Гэ нөгөө хурд явахгүй. Бас хөтлөх гэж оролцсноос авгүй зодж штеп. За би нөгөө болчих. Дат дөрөнд биш үү? Нэг пин арай өндөр гэж магадгүй. Нэг пин бол арай өндөр. Би нөгөө жижиг өрөөнд тоглож байгаа. Том өрөөнд биш. Жижиг өрөөнд биш, том өрөөнд тоглож байгаа болохоор. Үгүй. Том өрөөнд биш, жижиг өрөөнд тоглож байгаа болохоор хэрэг пин нэрээ илүү гэж магадгүй. Оо, яасан урт тэр. Ой. Бичлэг зогсооч шүү дээ. Йоо. Би нэг слэм газар түнэ. Цэн дээр гайгүй л идэв. Йоо. Энэ дата нэрнээс амар гацалтай байгаа шүү. Нөгөө би энэ раундыг алдахгүйсэн шүү дээ. За энэ гацалтай болчмоор. Нурхны дал хэсэгт яг ингээ хойтлын од ингээ өргөж арцгаа шүү дээ. Хойтлын хэсэг нь оноо шууд тэрх та тооцдог. Телефоноос ч юм. Би яг хоош гараад дарс тий. Сэмэр сүтний болж. Дүн. Шалт ингэ нэгтэй. За. Юус яг гүйжсэн шүү дээ. Окей. Тэр ирж байгаа хэвчтэй. Яа зүгээр миний хойно байгаа юм гэсэн зүр rifle knife нас тийм. What really knife гэсэн юу? Юу яар яар гацаад байна. Яа, юм мэдээжсэн юм аа. Нэг л сонир гацалтай байна. Яа, хоёлоо урд урдаасаа бууцсан чинь энэ л оноонаас ёо. Уг нь яг зэрэг хоёлоо урд урдаасаа бууцсан шүү дээ. Болдгүй юм. Юу. Шимтэсэт. Юу мэ? Юу на гутгалах гээд чи. Ярьсан юм бэ? Нэр ярьсан. Үгүй би хонь байгаад нь шүү дээ. Яагаад намайг хонь байгаар тооцоод байгаа юм бэ? Кира. Үгүй what the hell? Яасан сони юм бэ? Энэ би болохоор ингээд баг бичлэг оруулаад нөгөө баг минуттай бичлэг оруулаад байдаг шүү дээ. Эдит ихтэй амар хэцүү амар удаат идэх байхгүй. Бичлэгийн янзлаад. Тийм учраас би арай баг минуттай бичлэг хийдэг. За километр өнөдөр 8 9 8 блок за энэ дэр үзчихлээ. Би өстө харж байгаагүй юм байна. Энэ дэр нэг орч. Өстө бүр харж байгаачгүй юм байна. За. Би чамайг явсан 7 хоног нэг удаа утсаар ярьж чамд бүхнийг ярьж өгч байна гэж амлаж байна. Чи намайг явна гэж бодож байна. Чамайг ийм цаг үед орхиод уу? Чи үнэхээр надад яаж тусах? Намайг Аа чигш. За. Чамд халамж хэрэгтэй. 8 9 8 одоо идэх. Яаж ч нэг юм. Юу? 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 Би чамтай хамт байна. Энийг авч хэрэгцэхгүй. Юу энэ дэр яаж уулзсан бэ? Уулзч чаддаг юм. Юу? Чи. Ямар гонхтой өгч. Юу чи хэцүү юм уу? За эхнэр аваад очсон. Хоёр хамт очихдоггүй. Чи юу вэ? Юу? Яа, хожигдоод байна. Хоёр дахь хожигдлоо. За. Чи манайх дөрвөн юм биш. Манайх 5. 8 9. Ана чалаасан. Чи энэ миний ярьж ярьж чадчих байна. Чи зам зэрэлцсэн. Зүгээр нэг цухтаа илгэж чадсан юм уу? Гацалт амар. Би дараагийн бичлэг дээр Микку тоглож иж магадгүй. Оо ялцсан биш үү? Дараагийн бичлэг дээр Микку тоглож иж магадгүй. Микку миний хайр амар баг гацалтай байдаг. Тийм учраас Микку тоглож иж магадгүй. Юу? Татгарсан. Миний халтаа гарцаа гарсан. За за. Хэд бол нэг иймэрхүү юм байна. За хэдэн минут вэ? Чи гэртээс юм уу? Нэг үсэн дуусгах ч та. Би юм сайн хийх хэрэгтэй гэдэг мэдэхгүй. Тэр бүрэн дуусах. За окей. Би тийм хэдэн хүнтэй машин Гацалтууд арай бага. Үгүй би чамаас тэрнийг хэмжээ. За би яг төвлөрлөө. Тэгээд Өнөөдөр математикаар хатсан юм уу? ер нь бол ярихгүй ч магадгүй. Окей. Чи яагаад буцааж өгдгийг хэлээгүй? Би гайхсан. Юу гэж хэлэхээ би мэдээгүй. Гайхсан. Жей би чамд Элай хэцүү үед мөнгөтэй тэрийг харьцдаг болдог гэж хэлсэн шүү. Би энийг тэнэг гэж бодохгүй байна. Би өдөр болгон хоол хийж, гэр цэвэрлэж, ажилдаа гүйж байдаг. Та хоёрыг хардаг. Үн талархлаа илэрхийлж байв сайхан хэрэг штэ. Чи талархал хүлээж байгаа юм уу? Тэг яа Жейд баярлалаа. Одоо надад төлбөр өгөө. Яагаад? Би машиныг буцааж өгнө. Үгүй. Үгүй гэдэг чи юу гэж байгаа? Чи машиныг буцааж өгч болохгүй. Энэ чинийх биш. Элай надад авах гэсэн юм. Тийм ээ гэхдээ тэр масуурчсан байсан тийм ээ. Зүгээр уучлага үстэй. Чи энэ дээр нь Чи түрүү юм би бүр ингэж тарч байгаа шүү. Чи энэ нөхцөл байдлыг ашиглаад байна шүү дээ. Элайг ашиглаж байна. Надад төлбөр өг. Хийж Чи үз. Ашиглаж байгаа хүн нь трейлер чи өөрөө. Чи бичлэг нь Намайг хэдэн сар ашиглаа үсттэй. Йоо. Би чамайг аварсан, гэртээ авчирсан. Чи миний төлөө биш өөрийнхөө төлөө тэгсэн. Чиний гэрлэлт сүрч байсан болохоор чамд анхаарахаас сэргийлэх юм хэрэгтэй болсон. Элай юм бичгүй мөнгө хийхгүй байсан. Харин чи маш ихээр уурлаж тэрний рүү гардагчгүй байсан. Тэгээд ч би тэрнийг дахиж бичүүлсэн хүн шүү. Чиний төлөө хийсэн. Зүгээр ээ. Йоо яа гуртсан юм шиг. Хэсэг Би харагдав юм. Элайг яагаад дахиж өгсөн юм гайхаад байсан. Гардуу юм гэж байгаа. Уран нам чи. За Мууга төлөлт явахгүй юм. үгүй ээ уухгүй гэлээ шүү дээ. Би тэнийг хийх ёсгүй. Муудалцаж би биенээ буруутгаад. Бид нэг гэр бүл байх ёстой. Болж үз, болж ээ. Элай бид хоёр нэг гэр бүл. Чи бол зочин. Дэнэт болоо. Энэ манай магч юм. Аа гэж Джейк дээшээ гараад юм аваад манай гэрээс одоохон яв. Тэгээ манай ингэ богш хийчихсэн. Тэгж ярихгүй шүү. Мөргөн магч. Чи хэлээд байгаа бол өөрөө дахиад явахгүй юу? Чи юу ашиж явахгүй гэсэн ашиж явахгүй. Биш ээ зүгээр. Би сайхан. Би чиний зүйлийг буцааж өгөх хэрэгтэй байна. Энэ боломжтой биш. Хонь миси. Чи Тэр ирсэн. Тийм ч сайн зүйл болоогүй юм аа. Эмаа. Би энийг үзье ядаж байна. Тэр намайг ийм байдалд оруулсан үзье. Мэдээчсэн тэр тэр чинь нэг Эмнэлэг. Хамгийн сайхан том бодсон. За Ганцхан 7 хоног дараа чимэглэлээр уулзлаа.